Та нарт нэг оройг мэлхийн нүдтэй өнгөрөөмөр байна уу? Яагаад фараон нэг оройг мэлхийн нүдтэй хамт өнгөрөөхийг хүссэн болоо? Яагаад тэр яг одоо гуугаач, яг одоо, яг энэ мөчид залбираач гэж хэлээгүй юм болоо? Харин энэ танхимд байгаа хүмүүсийн хэд нь мэлхийн нүдтэй хамт нэг оройч баймааргүй байна гэж хэлэх вэ? Юу гэж? Маргааш гэдэг үг нь бидний үгсийн сангийн хамгийн аюултай үг гэж магадгүй шүү. Маргааш. Маргааш мэлхинүүдээсээ салцгаая. Дахиад нэг оройг мэлхийн нүдтэй хамт өнгөрөөе. Та нар надтай хамт байна уу? Таны гомдосон хүнийг та хэзээ уучлах юм бэ? Энэ ч үнэхээр хүнд шүү. Энэ дэндүү их зүйл шударга биш вэ гэж хэлэхэд та хэзээ зогсоох юм бэ? Яг одоо. Яг одоо. Энэ бол эзний бүтээсэн өдөр байна. Тиймээс би баярлан хөөрөх болно.